Яг мөнгөгүй кино хийгээд үзээч танаас. Үзэгч кино сонирхогчдоо үргэлж гинтийн бэлэг барьдаг сонгодог Арт Хаус кино сонирхогчдын Алтан хайлс холбоо нь засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн хороо, залуусын оролцоог дэмжигч бие брэнд, M Club, M Cinema хамтран энэ Бямба гарагийн Dreamers Day кино өдрөлгөөрөө найруулагч Бямбын хүсэл шунал баримтат кино гаргахаар болжээ. Өнгөрөгч оны Пусан, Дубай, Таваны олон улсын кино наадамд амжилттай оролцож, гоо марал наадмаас оны шилдэг бүтээлээр шалгарсан. Энэ оны Гёте Тайланд, Сан Францискогийн олон улсын кино наадмуудад Монголынхоо нэрийг гаргасан энэ бүтээл Монгол киноны ноён ориглын нэг, нэрт кино найруулагч, зураглаач, төрийн шагнал Дижидийн Жигжид, түүний хүү Жигжидийн Бэндэр нарын амьдрал уран бүтээлээр 20 дугаар зууны Монголын кино урлагийг толицсон кино юм. Алтан хайлс холбооныхонд сүүлд ирсэн мэдээллээр энэ сарын 12-наас 22-ны өдрүүдэд Италийн Ром хотноо болж өнгөрсөн Аржентика кино наадмаас хүсэл шунал шилдэг баримтат киноны шагналыг авчээ. Хүний 8 киногоо орон нутгийн үзэгчдэд хүрэхээр зүүн аймагуудын нутгаар зорчсон Бэндэр найруулагчийн аялал хүсэл шуналлын гол өгүүлэмж юм. Зам зуур Бямба найруулагч сайн андын хувьд түүнтэй аавынхын тухай, Монголын кино урлаг соёлын ирээдүйн тухай хууч хөөрнө. Хүний мөр киноны батлагдаагүй хэсэг, Мандухай цэцэн хатны киноны эвлүүлгээс хасагдсан кадр болон найруулагч Жигжидийн кино хайсанд үлдсэн сүүлчийн дүр дүрх гээд ховор дүрс бичлэг тэдний яриан дундуур зэрвс үзэгдэнэ. Гэхдээ энэ кино зөвхөн дурсамж дуртагдлын тухай биш, нэгэн цагт байсан ч одоо оргүй алга болсон юмсыг гунигтаяа нэхэн санаж босгосон хөшөө баримл биш юм. Харин урлагийн мөнхийн шид, хүний сэтгэлд игнэгт байх хүсэл, найдварын тухай гэхэд болох юм. Алтан хайлс холбоо энэ сард орчин цагийн залуу мастерууд сэдвийн хүрээнд кино өдрөлгөө зохион байгуулж байгаа. Энэ цагийн Монголын кино урлагт түүчээ болсон уран бүтээлчдийн нэг хэмээн Бямба найруулагчийг сонгожээ.